Хай, манайхаан, уран чимэг байна. Сайн уу, би бичлэг хийдэггүй аймар удсан байна. Нэр минь мартсан байна. Та сайн уу? Би сайн. Бүгдээрээ бичлэг эхлүүлцгээе. За, өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ эдит яаж хийдэг талаар зааж өгөх болно. Та нар зарим нь эдит хийж чаддаггүй байж магадгүй гэж боддог. Би бол гэхдээ эдит тийм сайн хийдэггүй ч гэхдээ арай гайгүй хийдэг юм уу. Гэхдээ нэг cap гэж юм руу орно за юу. Тэгээд нэг ингээд нэмэх тэмдэг байгаа. Ингээд аймар ийм дөрвөлжиндүү за юу. Тийшээ орно. Тэгээд <coughs> тэгээ фотос гэдэг л ороод өөрийнхөө зургийг тавиад тэгээд TikTok-оос дуунуудаа татаж авна. Тэгээд TikTok-оос өөр дуунуудаа татаж авдаг app байвал өөрсдөө com хэсэгт бичээрэй за юу. Ингээд би иймэр юм тайлбарлах гэж байгаа шүү за. За баярлалаа. Бай бай. Нэр нэмэлт хэлэхдээ та нар намайг яагаад follow хийхгүй байгаа юм бэ? Та нар намайг follow хийгээрэй. Намайг дэмждэг, үздэг та бүхэндээ хайртай шүү. Баярлалаа. Баяртай. Баяртай. Нэрээ баяртай.